Чухал шударгаар шуурхай урдны ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Өдөж та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Эрдэнэт хотод 21 цаг ирсэн байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр чухлын шударгаар шуурхай өргөн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Орхон аймагт Эрдэнэс тавталгай компани 1072 хувьцаа мэдээллийн төвийн анхны салбар нэгжийг шинээр нээлээ. Орхон аймаг дахь 1072 хувьцаа мэдээллийн төвийн нээлтийн үйл ажиллагаанд Эрдэнэс тавталгай компанийн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн тус компанийн гүйцэтгэх захирал Ган Хуйг оролцсон байна. Орхон аймагт Эрдэнэс таван толгой компани 1072 хувьцаа мэдээллийн төв нээлттэй хэлээ. Эрдэнэс таван толгой компанийн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн гүйцэтгэх захирал Ган Хуйг энэхүү нээлттэй үйл ажиллагаанд оролцохдоо гүн тусалцаа үзүүлсэн Орхон аймгийн засаг дарга Батлавт болон аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэт хотын нийт иргэдэд талархал илэрхийлээд Эрдэнэс таван толгой компани дэлхийд дахны анхаарлын төвд байгаа. 2018 оны 6 дугаар сард олон улсад IPO гаргах шийдвэрийг улсын хурлаас гаргасны дагуу засгийн газраас эрчимтэй ажиллаж байгааг дуулгасан юм а. IPO гаргах ажлын хүрээнд гадаад орнуудад буюу Америк, Австрали, Шанхайд банк санхүүгийн байгууллагынхантай уулзалт хийж байна. IPO гаргах ажлын хүрээнд гадаад орнуудад буюу уулзалтын хүрээнд 30% нь ямар хэмжээний хөрөнгө босгох вэ? Компани өөрөө ямар хэмжээний санхүүгийн чадамжтай байх талаар сурталчилж таниулах ажлыг хийж байна. Харин Монголд өнөөдрийн байдлаар 65 байгууллага аж ахуй нэгж аймаг хорооны иргэдтэй уулзалт сургалт зохион байгуулж нийтдээ 5000 гаруй хүнд мэдээлэл хүргээд байгааг дуулглаа. Өнгөрсөн 5 дугаар сараас эхлэн Эрдэнэс таван толгой компани 1072 хувьцаа мэдээллийн төвийг байгуулсан бөгөөд өнөөдөр анх удаа 1072 хувьцаа мэдээллийн төвийнхөө салбарыг нээж байгаадаа баяртай байгаагаа илэрхийллээ. 1072 хувьцаа мэдээллийн төвийнхаа салбарыг бол нээж байна. Ингээд энэ салбарын үйл ажиллагаа бол өдөр тутам идэвхтэй байнгын иргэдийг мэдээлэлээр хангах ажлыг бол зохион байгуулж бүртгэх. Энэ хоёр дахь зах зээл буюу энэ хөрөнгийн зах зээлийн талаар зөвлөгөө өгөх. Иргэдийг зөвхөн 1072-оор зогсохгүйгээр хоёр дахь зах зээлээр яаж хувьцаа худалдаж авдгийг, яаж хувьцааны эргэлтэнд ордгийг, ашгийг яаж авдгийг, ашгийн ашиг гэж юу гэдэг энэ бүх чиглэлийн санхүүгийн мэдээлэл бүх ажлыг зохион байгуулнаа. Эрдэнэт хотын иргэдэд хэрэгтэй, Эрдэнэт хотын иргэдэд үр дүнтэй ажлуудыг байнга дэмжиж хамтран ажиллаж байгаа. Үүний нэг жишээ бол Эрдэнэс таван толгой компани 1072 хувьцааны мэдээллийн төвийг нээлтэнд бол бид оролцож байна. Ер нь Монгол хүний, Монгол орны байгалийн баялаг, ард түмний өмч эндээс иргэн болгон эргэлтгч бүртгэх ёстой гэсэн Монгол улсын үндсэн хуулийн үндсэн суурь зарчмуудыг хэрэгжүүлж хангах үүднээс Эрдэнэс таван толгой компани маань орон нутагт анх удаа бас салбараа нээж байгаа төлөв баяртай байна. Орхон аймаг дахь 1072 хувьцаа мэдээллийн төвийн зүгээс нээлттэй хийсэнтэй холбогдуулан иргэдэд 3 хоногийн нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж иргэд хувьцаатай холбоотой хүссэн мэдээлэл авахын зэрэгцээ хувьцааны данс нийлгэх боломжтой болж байна. Мөн уур хажийн соёлын ордонд зохион байгуулах нэгдсэн сургалт хийгээд багуудад зохион байгуулах сургалтанд хамрагдан мэдээллийг цогцоор авах боломжтой юм. Орхон аймаг дахь 1072 хувьцаа мэдээллийн төв нь Орхон аймгийн иргэдэд 1072 хувьцаатай холбоотой бүх төрлийн мэдээллийг түргэн шуурхаа өгөх болон иргэдийг бүртгэж ажиллана. Мөн хөрөнгийн зах зээлийн талаарх үнэн бодит мэдээлэлд тулгуурлан зөвлөгөө өгөх, хоёр дахь зах зээлээс хэрхэн хувьцаа авах хийгээд хэрхэн ногдол ашиг авах тухай бүх төрлийн санхүүгийн мэдээлэл олгох ажлыг зохион байгуулах юм байна. Улсын хэмжээнд гэмт хэрэгт холбогдсон хүүхдийн тоо өнгөрсөн 10 дугаар сарын байдлаар 40 гаруй хувиар буурсан үзүүлэлттэй байна. Харин Орхон аймгийн тухайд хүүхэд оролцсон гэмт хэрэг 63 хувиар буурсан байна. Цагдаагийн ерөнхий газрын статистик мэдээнээс харахад 2017 оны эхний 10 сарын байдлаар улсын хэмжээнд 798 хүүхэд гэмт хэрэгт холбогдож байсан бол энэ онд 729 болж буурчээ. Харин Орхон аймгийн хувьд өнгөрсөн оны эхний 10 сарын байдлаар 48 хүүхэд гэмт хэрэгт холбогдож байсан бол энэ онд 20 хүүхэд болж буурсан үзүүлэлттэй байгаа юм. Эдгээр хүүхдүүдийн дийлэнх нь орон байрны хулгай хэрэгт холбогдсон байдаг гин. 2018 оны 10 дугаар сарын байдлаар насан турш хүмүүсийн үлдсэн гэмтэрэг 17 гэмтэрэг бүрдэж урд оны мөнийг харьцуулахад 63%-аар буурс үзүүлэлттэй байгаа. 17 гэмтэрэгт нийт 20 хүүхэд холбогдсон байна. Нийт гэмтэрэг одоо хүүхдийн гэмтэрэг холбогдсон гэмтэрэг
задлж харахад одоо орон байрны хулгайн гэмтэрэгт хүүхдүүд манаас нэлээ дийлэх хуваараас холбогдож байна. Мөн дараагийн гэмтэрэг нь бусдын бие махбод гэмт учруулах буюу одоо хүний эрүүл мэндийг алдшгүй байдал алдах гэмтэрэг дээрээс холбогдож байна. Мөн одоо нодлон урд донд бүртгэдэггүй байсан хардаг мансуурлын чиглэлээр одоо өв сургамлыг бас хүмүүс хүүхдүүдэд сонирхож бас татчих. Манай дээр бас баригдаж шалгагдаж бас холбогдож шалгагдаж байна. Энэ чиглэлээр манай эцэг эхчүүд маань одоо хүүхдүүдтэй хараа ялтаа сайн тавьж хаагур юу хийж гин өнөхөн тэр сургууль соёлоос бусдад цаг заваа одоо хаана өнгөрөөж ин тэр талаар дээр нь бас манай хүмүүс эцэг эхчүүд маань хараа ялтаа сайн тавьж явахгүй бол бас хүүхднөөс нэг уран татдаг хүмүүс сонирхлоороо бас энэ үйлдэлийг бас хийж бас хэрэглэх өв сургамлыг одоо төвж одоо татах хэрэглэх юм байдал бас нэлээд ажиллаж байна. Мөн энэ оны эхний 10 сарын байдлаар насанд хүрээгүй 34 хүүхэд гэмт хэргийн хохирогч болсон байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үеийнхтэй харьцуулахад 60.7% буурсан үзүүлэлт юм. Энэ мэтчилэн хүүхэд холбогдсон болон хүүхэд өртсөн гэмт хэргийн гаралт буурч байгаа нь сайшаалтай боловч гэмт хэрэг үйлдэж буй хүүхдүүдийн 90% нь гэр бүл ямар нэг асуудалтай тогтоогдсон байдаг. Үүнээс үзэхэд эцэг эхчүүд ажлаа сайн хийж мөнгө олж үр хүүхдээ дутагдах зүйлгүй байлгах гэж зүтгэх зууртаа амьдралынхаа жинхэнэ зорилго болох үр хүүхдээ сайн хүн болгож төлөвшүүлэх, зөв хүмүүжүүлэх талын асуудлыг орхигдуулаад байдаг нь харагдаж байгаа юм. Тайз дэлгэц хосолсон өөрийн анхны гигэн үдэш цэнгүүнийг уулын байжуулах эрдэнэт үйлдвэрийн телевизийн сэтгүүлч хөтлөгч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Инхтуя зохион байгуулах гэж байна. Цэнгүү энэ сарын 22-ны өдөр уурхайчин соёлын ордонд болох юм а. Эрдэнэт үйлдвэр компанийн олон нийтэд харилцах албаны сэтгүүлч хөтлөгч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Пүрвийн Инхтуя гигэн үдэш уран бүтээлийн анхны цэнгүүнээ энэ сарын 22-ны өдөр уурхайчин соёлын ордонд зохион байгуулахаар болжээ. Тус цэнгүүн нь тайз дэлгэц хосолсон анхны уран бүтээл болж байгаагаараа онцлогтой бөгөөд энэ талаар өнөөдөр хэвлэлийн баг хурал хийж дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Ялангуяа төрийн хэмжээний том хэмжээний уран бүтээлийг тойроход хамгийн одоо гол үр дүн гүйцэтгэдэг нэвтрүүлэг шүтлэгч гэдэг бол бас чухал үүрэгтэй гэдэг. Тэгээд энэ одоо их их чим маань буу хоолой бол бас Монголд бас байх бас ховорхон заяатдаг юм эмэгтэй баритон юм одоо голос байдаг. Энэ маань бол хүний чихэн сонсголтой байж энийгээр хүмүүс маань хөвлөгддөг нэвтрүүлэлтгүүд нэг одоо төрийн том хэмжээний наадмад маань бол энийгээр хөвлөгдөж байдаг учраас ийм одоо байдал бараантын мөртлөө илийн ихчээ маань тайлан гэгэн үуч тоглолтыг бид нар хийхээр бэлтгэрэж дараа явж байна. Монгол Улсын гавьяа жүжигчин Чулуун чимэг гэгч маань бас оролцсон. За хөвсгөлийн дуучин би өөрөө хөвсгөлийн хүн. Хөвсгөлийн дуучин миний үеэлдөө гэрэл чулуун маань бас ирж эрдэнэчүүдтэй хэдүү горох болно. За мэдээж энэ тоглолтын маань хамгийн гол зорж байгаа зорилго маань энэ сайхан уран бүтээлчийн ихчээ маань өөрийнх нь хувь хүний дотоод сэтгэл мөн одоо ажлынх нь онцлог тэр болгон бас манай хүмүүс маань мэдрээд идэггүй энэ одоо хүнд бөгөөд адармаатай бэрхшээлтэй тэгсэн мэтлээ харж харахтай энэ сайхан одоо сэтгэлийн хөвөг тайз дэлгэцээр хослуулан гарах ийм зорилгыг эрхэлсэн юм цэнгүүн болох гэж байна. Тоглолтод Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Чулуунбат, Монгол Улсын гавьяач жүжигчин Чулуун чимэг, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Март, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Гэрэл Чулуун нарын болон дуу бүжгийн эрдэнэт чуулгын уран бүтээлчид оролцсноо. Инхтуягийн гигэн үдэш цэнгүүнээр UBS телевизийн сайн ток шоу нэвтрүүлэг тайзна тоглолт болон амилна. Эрдэнэтийн телевизийн салбарын анхдагчдын нэг Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Инхтуя нь 29 дэх жилдээ хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа бөгөөд энэ хугацаанд сонсогч үзэгчдэд зориулан олон арга мэдээ, сурвалжлага, нийтлэл нэвтрүүлгийг хүргэж исэн билээ. Мөн 2013 онд миний өгүүлсэн хорвоо нэртэй шилдэг өгүүлэлгийн аудио цомог, 2015 онд хуран мэдхийн зам нэртэй дурдтгал, түүхийн нийтлэлийн эмгтгэл, 2018 онд насны цэвийг амирлуулагч Гурван бурхны судар, Ловон Батан жунаа хос цомгийг бие даан гаргаж байсан юм а. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр энэ удаагийн тодруулгын зочноор Эрдэнэс 5-7 компани гүйцэтгэх захирал Ган уяг оролцож байна. Танд орой минь дүргээ. За баярлалаа, орой минь дүргээ. За баярлалаа. Тэгэхээр бидний бас зочноосоо ер нь бол Эрдэнэс 5-7 компани өнөөгийн цаг үеийн байдлын талаар бас ярилцлага эхлэе гэж бодож байна. Та энэ талаар бас мэдээлэл өгөхгүй юу? За одоо Эрдэнэс 5-7 офицер компаниг бол Монгол хүн бүр бас мэддэг боллоо.
ялангуяа 1072 хувьцаагаар нь дамжуулаад за мөн дэлхийн нийт Эрдэнэс тавталгын хувьцаат компани хувьцааныхаа 30 хүртэл хувийг бол IPO хэлбэрээр олон улсын хөрөнгийн зах зээлд гаргаж хөрөнгө босгож төсөл хөтөлбөрүүдэд эхлүүлэх энэ шийдвэрийг бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл, улсын их хурл, за засгийн газрын хэд хэдэн удаагийн тогтоолоор баталгаажуулж гаргасан. За тэгэхээр энэ бол дэлхийн нийтийн анхааралд ч гэсэн ер нь Эрдэнэс тавталгын хувьцаат компани яах нь вэ? Ямар үр ашигтай ажиллах нь вэ? Одоогийн нөхцөл байдал ямар байх вэ гэдэг энэ зүйл төрөл маш их чих тавин анхаарал хандуулж байна. Тэгэхээр Эрдэнэс тавталгын хувьцаат компани бол зөвхөн монголчуудын биш, дэлхийн нийтийн бас анхаарлын төвд өртсөн ийм том бизнесийн одоо компани болж хувирсан. Тийм учраас бидний үйл ажиллагаа бол маш эрчимтэй, за өндөр үр ашигтайгаар үргэлжилж байгаа гэдгийг бол бид бас өнөөдөр мэдээлэх ёстой. За өөрөөр хэлбэл 2018 оны одоо хүлээгдэж буй үр дүн гэж байдаг. 18 оны төлөвлөгөөр бол Эрдэнэс тавталгын хувьцаат компани бол 959 тэрбум төгрөгийн борлуулалтын орлого бүрдүүлэх үүрэг хүлээж авсан бол өнөөдрийн байдлаар 1.7 их 80 төгрөгийн борлуулалтын орлого хийчихэд энэ өөрөлдөн бол 700 тэрбум төгрөгөөр давуулан биелүүлсэн. За хоёрт нь улсын төсөвт бид 256 тэрбум төгрөг төвлөрүүлэх үүрэгтэйгээс за өнөөдрийн байдлаар бол 440 тэрбум төгрөгийг төвлөрүүлээд байна. Энэ бол бас 200 орчим тэрбум төгрөгөөр бол бид давуулан биелүүлсэн амжилттайгаар бол 11 сарыг угтаад ингээ явж байна. За компани цэвэр ашиг гэдэг бол хувьцаат компанийн хувьд бол хамгийн том үзүүлэлт. Ялангуяа энэ иргэдийн 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэд болон төрийн зүгээс бол хамгийн их анхаарлаа хандуулж байгаа зүйл. Тэгэхээр төлөөлөл удирдах зүйлээс баталснаар бол 373 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах үүргийг бол бид 2018 онд хүлээгээд орсон бол за өнөөдрийн байдлаар бол 600 гаруй тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж байна. Тэгэхээр санхүүгийн үзүүлэлтийн хувьд бол Эрдэнэс тавталгын хувьцаат компани үр ашигтай өндөр бүтээлтэй ажиллаж байна гэдгийг бол хэлэхэд бол таатай байна. За хоёр дахь нь мэдээж компани үн цэний асуудал маш чухал. За сая 2018 оны 8 дугаар сарын 26-ны өдөр эрдэс соёлын мэргэжлийн зөвлөлийн өргөтгсөн хуралдаанаар бол бид Эрдэнэс тавталгын хувьцаат компанийн ашиглалтын 8 лиценз 5 хэсэг бүхий газрын нөөцийн нэгдсэн тайлан батлуулсан. За өмнө нь бол компани бол хэсэгчилсэн тайлан батлуулаад ингээ явж байсан. Бид бол хэсэгчилсэн тайлангаар бол хуучин одоо аргачлалаар бол 5.1 тэрбум тонны нөөцтэй байсан бол за энийг нь бол одоо барууны болон энэ олон улсын хөрөнгийн зах зээлийн үнэлгээгээр бол Жорк стандартаар шилжүүлэхэд 5.1 маань 7.3 тэрбум тонн болж өсөж тогтогддог. За тэгвэл энэ 5.1 маань сая 8 сарын 26-нд бол 6.3 тэрбум тонн болж өсөж тогтогдсон. Ингээд 5.1 нь 7.3 болж байгаа юм чинь 6.3 болсон нь бол 8 буюу түүнээс дээш тэрбум тонны нөөцтэй нь бол баталгаажлаа. За дээрээс нь чанарын үзүүлэлтийг бол доктортой баталгаажуулж чадсан. Сая Австралид болсон IMAX буюу одоо олон улсын Австралийн уул уурхаан экспод бол уул уурхай хүнд үйлдвэрийн сайд очиж энэ нөөц нэмэгдсэнийг бол дахин баталгаажуулж хэлсэн. За ингээд нөөц үлснэ гэдэг маань компани үнцийн улам баталгаатай болж цаашид олон улсын хөрөнгийн зах зээлд гаргахад бол өндөр үнэлгээгээр гарах юм магадлал бол улам бүр өсөж байгаа. Тэгэхээр нөөц санхүү хоёр баталгаатай боллоо. За санхүү дээр бас зүйл бол нэг юм хэлэхэд Эрдэнэс тавталгын хувьцаат компани бол одоо гадаад болон дотоод ямар ч үр төлбөргүй болсон. Хуучин бол 2011-12 онд бол хүмүүс бас санаж байгаа. Чалко компани 350 сая долларын өртөө байсан. Үр тавьжсэн. За мөн хөгжлийн банкны 200 сая долларын үр байдаг. Ингээд 500 сая долларын гадаад болон дотоод үр байсан бол Чалко компани үрийг 17 оны 3 дугаар сарын 31-ний өдөр тэгэлсэн байна. За хөгжлийн банкны 200 сая долларын үрийг сая 2018 оны 10 сарын 26-ны өдөр бол төлж барагдуулсан. Тэгэхээр санхүүгийн хувьд бол өндөр үр ашигтай ажиллаж байна. Ямар ч үр төлбөр алга байна. Тэгэхээр бид одоо Эрдэнэс тавталгын хувьцаат компани дэлхийн том компани үндэстэн дамжсан корпорациудын нэг адил дэлхийн зах зээл дээр бол гарч өрсөлдөх юм боломжтой боллоо гэж ойлгож болно. Тэгэхээр энэ бол сайн мэдээний ургаан. Зөв. Тэгэхээр сайхан засгийн газраас дээр IPO гаргах шийдвэр гаргасан гэж байгаа. Тэгэхээр мэдээж яг энэ дээр одоо дэлхийн зах зээлд гарахад эхний одоо үр дүнгийн судалгаа бас хийгсэн байлгүй. За улсын их хурлын 73 дугаар тогтоолоор олон улсын зах зээл дээр IPO 30% хүртэл гарах юм үүргийг өгсөн байдаг. За энэ бол 360 хоногийн хугацаанд гаргах хугацаатай үүрэг авсан. Аливаа зүйл бол маш тодорхой хугацаатай очих газартай хүрэх үр дүнтэй байж энэ үр дүн гардаг. За ингээд эхний хагас жилийн хугацаа бол энэ 12 сарын 31-нд тасалбар болгож дуусж байгаа. За 12 сарын 31-ээс өмнө бол бид нар 7 үе шат үе алхмыг хийсэн байх үүрэгтэй. За үүнийхэн бол одоо 6-гийн нэгээ 7-оор нь орж байна.
Энэ юу юм гэхээр бид олон улсын аудитлэгдсэн байгууллагаар аудитаа хийх ёстой. Ингээд аудитын байгууллага сонгон шалгаруулчлаа. За хуулийн байгууллага олон улсын хуулийн зөвлөх үйлчилгээ аавна. За олон улсын техникал үйлчилгээ аавна. За санхүүгийн үйлчилгээ аавна. За дээрэс нь татварын зөвлөх үйлчилгээ аавна. За дээрэс нь энэ олон улсын одоо байгаль орчин энэ хөдөлмөр аюулгүй байдлын чиглэлийг үйлчлэх аавна. Гэт энэ төрлийн олон улсын зөвлөх компаниудаа банкудаа сонгосон байх ёстой. Ингээд банкудаа бид нар 12 сарын 15-ны дотор бүгдийг аваад ингээд гэрээг нь байгуулад үндсэн хоёр талаасаа мэдээлэл солилцоо дуусгах юм байна. За энэ хүртэл банкуд болон техникийн зөвлөгөөд өгөх бүх мэдээллүүдээ бид олон улсын стандартын дагуу англи хэл дээр хөрвүүлээд бэлдээд одоо харилцаа үүсгээд ингээд явж байгаа. Бид бол эхний шатаа бол амжилттай хэрэгжүүлж байна гэж ойлгож болно. За хоёр дахь шат бол 1 сарын 1-ээс бол эхэлнэ. За 1 сарын 1-ээс 6 сар дуусах хугацаанд бол бид олон улсын зах зээл дээр IPO гаргана. Тэгэхээр 4 сар 6 сар гэсэн 2 үе шаттайгаар бол гарахаар бэлтгэл ажил бол бүрэн бацагдаад явж байна. 1 сарын 1-ээс бол энэ олон улсын энэ зөвлөх компаниуд болон банкуд маань хамтраад бүх стандарт тогтсон үе шатыг бол хийгээд явах юм болцоонууд нь бүрдсэн байгаа. Хамгийн гол нь компани санхүүгийн хувьд болон техник үзүүлэлтийн хувьд за дээрэс нь боловсон хүчний хувьд бол шаардлага хангасан гэж үзэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр 1072 хувьцаанаас монголчууд яг хизээнээс ашиг авах эхлэх вэ? За ашиг үздэг зарчим ер нь бол хувьцаат компани бол хуулиараа байдаг. За тэгэхээр тухайн компани тухайн жилдээ ямар хэмжээний үр ашигтай ажиллаад цэвэр ашиг бий болгосон цэвэр ашигаас шууд ногдол ашиг хуваарлах хэлбэр рүү ордог. Тэгэхээр би илээ түрүүн 300 гаруй тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах гэсэн бол бид 600 гаруй тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллажлаа. Өөрөөр хэлбэл 50%-аар давуулан биелүүллээ. Тэгэхээр нийт манай компани хувьцааг 100% гээд үзэх юм бол одоо 600 тэрбум төгрөгөө 100% гээд үзэх юм бол энэний 14.5%-ийг нь иргэд 1072 хувьцаат иргэд эзэмшиж байдаг. Тэгэхээр энэ 600 тэрбумын 14.5%-д нь ногдох одоо нэгж хувьцаанд олох ашиг бол иргэдэд өгөх боломж одоо эдийн засгийн суурь боломж бол бүрдлээ гэж шийдэж болно, хэлж болно. За тэгвэл энэ бол мэдээж хувьцааны 80%-ийг нь бол Монгол Улсын засгийн газар өөрөө эзэмшиж байгаа учраас төлөөлөл удирдах зөвлөлөөс хамгийн сүүлд хувьцаа эзэмшигчдийн хурлаас шийдвэрлээд нэг иргэнд хэдэн төгрөгийн хувьцаа өгөх вэ гэдэг шийдвэрээ гаргах юм байна. Тэгэхээр энэ бол 4-р сард бол тодорхой болно. За 2-р сарын сүүлээр гэхэд энэ 18 оны санхүүгийн жилийн аудитлэгдсэн тайлан бүх компаниудаар гарч эцэлэгдэнэ. Тэгээд энэ аудитлэгдсэн тайлангийн дараа төлөөлөл удирдах зөвлөл маань хуралдаад шийдвэрээ гаргаад хувьцаа эзэмшигчдийн хурлаараа шийдэх юм. Тэгэхээр бол энэ хугацаа маань тун ойрхон боллоо гэж ойлгож болох юм. За баярлалаа. Тэгэхээр таныг бас Эрдэнтээс гаралтай гэж бас ярьж байсан. Тэгэхээр та энэ талаар мэдүүлэхгүй Эрдэнтээс бас одоо яг телевиз үзэж байгаа үзэгчтэй. Би тийм Эрдэнтийн хүнэлтэй яагаад гэхээр би одоо энд бага насаа за их сургуулаа энд Эрдэнтээс 10 жилээ төгсөөд цэргийн алба хаасан гэдэг миний бүх бага нас ажил амьдрал одоо бүхэл зүйл бол Эрдэнттэй холбоотой. За нөгөө талаар бол хамгийн чухал одоо би Эрдэнтээр бахархаж явдаг нэг зүйл байдаг. Юу гэхээр Эрдэнэт бол 100-ны манлай бүтээн байгуулалт. Энтэй бол хинч марахгүй. Энд бол хөдөлмөрчтэй хот. Хөдөлмөрчтэй хотоос гарсан иргэн. Тийм учраас энэ иргэнийхээ хувьд бол өнөөдөр Эрдэнтийн энэ том их бүтээн байгуулалтыг эхлүүлсэн шиг Эрдэнэс таван толгой дээр тэр их говь дээр энэ бүтээн байгуулалтыг эхлүүлээд хийгээ явж байгаа тэр бол бахархдаг. За компани бол өмнөдөө бол 2010 онд байгуулагдсан. Өнөөдөр бол 8 жилийн түүхтэй боловч анх цаасан дээр байгуулсан бол 2007 оноос хойш үүсгэн байгуулагдсан. Энэ Эрдэнэс таван толгой хувьцаат компаниг үүсгэн байгуулах цаасан дээр нэр өгөхөөс ахуулаад энэ анхны 5 ажилтных нэг нь бол би. Тэгэхээр энэ нүсэр ажлыг эхлүүлээд өнөөдөр төсөл хөтөлбөрийг нь одоо олон улсын IPO төвшөнд гаргаад энэ төмөр замын байгуулалт, авто замын байгуулалт, цахилгаан станц, за нүүрс байжуулах үйлдвэр, хийм технологийн үйлдвэр цаашлах юм бол зүгээр одоо нэг ойдлогоо дээр бас бид хилдэг. Бүтээн байгуулалт бол тэнд маш их явагддаг. Гэхдээ хотын бүтээн байгуулалт бол явагддаггүй. Тэгэхээр Эрдэнэт чиг дараагийн хотыг бол Эрдэнэс таван толгой бий болгоно. Тийм учраас энэ хөдөлмөрч сайхан хотоос бий болсон. За энэ хөдөлмөрч сайхан ахмадууд, аав, ээж энэ хүмүүсээс бол би бас энэ энергийг өгүүлж авсан юм болов. За яг бол би нэг зүйл дээр бол маргаангүй хилдэг. Юу гэхээр оюутлогоо бай, бусад уулуурхаан томоохон бүтээн байгуулалт хаана л явагдсан тэнд Эрдэнтийн залуучууд мандат нь оролцдог. Яг бол Эрдэнэт инженерүүд байж байна. Эрдэнэт уурхаагчд байж байна. Эрдэнэт бол маш их туршлага байна. Дээрээс нь Эрдэнэтэд үнэхээр боловсон хүчний маш том нөөц. Тэгэхээр оюутлогооч гэсэн манай Эрдэнтийн залуучууд анх ил уурхаа гаргахад очиод ингээд анхны ил уурхааг нь удирдаад явж исэн бол одоо Эрдэнэс таван толгойг бол бас удирдаад явж байгаа. Тэгэхээр энэ бол зайлшгүй зүйл хаа л гэж би боддتي. Тэгэхээр Эрдэнтийн соёл бол жинхэнэ хотын соёл. Би бас Орхон аймаг дахь
Улаанбаатартайгаа Орхон аймаг Эрдэнэ хотын нутгийн зөвлөлийн даргын ажлыг хийдэг. Тэндээ бол бид нэг л ажил хийдэг. Юу ихээр Эрдэнэт бол жинхэнэ хот. Тэгвэл Эрдэнэтийн хотын соёл бол Улаанбаатарт бол байхгүй. Харин Эрдэнэтийн хотын соёлыг бол Улаанбаатар түгээх ёстой гэж ярьдаг. Бид бол автобусанда орохдоо ойчролж орж идэг. Автобусанда ороод ахмадуудаа хүндэлдэг. Айлд орохдоо гутлаа тайлаад ордог. Энэ бол жирийн соёл бол энэ Улаанбаатарт нийслэл байдгүй л байна. Тэгээ энийг бол бид бас Эрдэнэтийн залуучууд Улаанбаатарт бас төлөвшүүлэх гээд бий болгох гээд ингээ ярьж явдгаар бол бахархалтай. Энэ бол бас л нэг энгийн мөртлөө бүх зүйл энгийнээс эхэлдэг. Энэүүдийг бол бодож бас эхлүүлж байгаа. За баярлалаа. Эргээд 1072 хувьцаар орё гэж бодлоо. Өнөөдөр бас Орхон аймаг Эрдэнэт хотод 1072 хувьцааны мэдээллийг өгөх бас салбарыг нээсэн байгаа шүү дээ. Энэ салбар яг ямар зарчмаар ажиллах уу гэд. За 3 төрлийн ажлыг хийх юм байна. Эхнийх нь бол мэдээж Эрдэнэс тавталгын хувьцаат компани энэ IPO дээрээс нь манай дагалдах энэ төсөл хөтөлбөрүүд хизээ эхлээд ямар үр дүн хүрэх үгээд энэ бүх мэдээллийг байнга өгч явах хэрэгтэй. За энэ Эрдэнэс тавталгын хувьцаат компаниас 1072 хувьцаатаа ингээд өгөхөд энэ бол зөв мөнгө тараалт гэж ойлгож болохгүй. Энэ бол цэвэр бизнесийн харилцаа. Компани цэвэр ашигаас ногдол ашиг өгж байгаа. За компани бол эхний ногдол ашиг бол өөрийн компани цэвэр ашиг. Хоёр дахь ашигын ашиг ногдол ашиг гэж байгаа. Энэ юу явах юм гэхээр бид одоо төмөр замынхаа төсөлд компани хөрөнгө оруулалт хийн. Энэ хөрөнгө нь бол одоо тэр төмөр замын 34% эзэмшээд явах жишээ нэ. За авцамд бол бас нэг 30%. За нүүрс хойжуулах үйлдвэртэй бас 50%. За цахилгаан станцад хэдэн үгээд ингээд үндсэн ашигаас гадна бусад төслүүдээс орж ирсэн орлогыг бас энэ ашиг хэлбэрээр иргэдтэй хуваарлах юм байна. Тэгэхээр энэ бүх мэдээллийг энэ төслийн үйл явц энэ бүх сайн мэдээллийг бол одоо иргэдтэй хүргэж байгаа. За хоёрд нь мэдээж зүй ясны Эрдэнэс тавталгын хувьцаат компани 1072 хувьцаа байна уу? Хувьцааныхын ямар төрлийн мэдээлэл нь байна? За хувьцаатай холбоотой ажлууд яаж явагдаж байна? Яаж энэ хувьцааг бүртгүүлэх үү гэдэг. Гурав дахь нь хамгийн чухал зүйл юу? Энэ хоёр дахь зах зээл. Хөрөнгийн зах зээл. Хувьцааны зах зээлд яаж иргэн өөрөө орох уу? Жишээ нь Монголын хөрөнгийн биржид 216 компани бүртгэлтэй байж байгаа. Топ 9 аж ахуй нэгжээс гадна бусад шинэ аж ахуй нэгжүүд ингээ ороо явж идэг. Энэ аж ахуй нэгжүүдийн хувьцааг аваад өсөх боломжтой юм уу гэдэг мэдээллийг өгье. Аваад худалдаж аваад дараа жил нь ашигтай байна уу гэдэг. Жишээ нь одоо Апу компани гэхэд анх хувьцаа нь сая төгрөгөөс бол одоо 10 хэдэн сая төгрөг болцсон байх жишээ нь. Тэгэхээр энэ хувьцааны хөрөнгийн зах зээлийн мэдээллийг өгч байгаа. Тэгэд бас энийг давхцуулаад хэлэхэд хэрвээ Эрдэнэс тавталгын хувьцаат компани угаасаа гарна. Олон улсын хөрөнгийн зах зээл дээр гарснараа энэ 3 сая иргэн маань дэлхийн санхүүгийн зах зээлд орсон бас гишүүн буюу санхүүгийн зах зээлээр гарцсан Эрдэнэс тавталгын хувьцаат компани болох юм. Тэгэхээр яг товчхондоо хэлэхэд бол Эрдэнэс тавталгын бол Монгол улсын иргэн бүрийн санхүүгийн нэрийн хувцас болж ажиллах энэ боломж нь бол бүрдсэн байгаа маа л гэж хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Тэгэхээр Орхон аймгаас яг энэ одоо салбартаа бас хамтарч ажиллаж байгаа аймаг орон нутгийн захиргаанаас гэдэг юу нь бол ярьсан байгаа. Яг ямар оролцоотой байна вэ? За бид 21 аймаг 9 дүүрэг баг хороодуудаар ажиллаж байгаа. За мөн аж ахуй нэгж байгууллагууд ажилчин албан агчтай бол 1072 хувьцаа Эрдэнэс тавталгын хувьцаат компани талаар мэдээллийг бол өгөө явж байгаа. За хуучин бол Эрдэнэс тавталгын хувьцаат компани гэж ямар компани байдгийг бол баг мэддгүй шах байсан. Зөвхөн нэг 1072 хувьцаатай тэр нь болохоор зөвхөн цэнхэр ягаан тасалбар шиг өмнө ч юм уу удлаа ч юм уу ийм байсан бол одоо энийг бол бид нар бодитоор нь ийм компани байдаг юм а, ийм ашиг орлого олсон юм а. Дээрээс нь энэ 1072 хувьцааг юм чи ийм ашигаа өгөх юм а гэдгийг бол мэдээлэлээр өгч чадсан. Сая 5 сарын 7-нд бид бол энэ хувьцаа мэдээллийн төвөө нээсэн. Тэгээд хувьцаа мэдээллийн төвөөр 1900 1072 гэдэг утсаар шууд холбогдоод энэ хувьцааны талаар мэдээлэл авдаг болсон. За манай хувьцаа мэдээллийн төв дээр очиод биеэрээ мэдээ зөвлөгөө авдаг болсон. За сая 9 сараас бид өнөөдрийн байдлаар бол 60 гаруй байгууллага иргэн аж ахуй нэгж хороо баг дээр очиод энэ мэдээлэл очиж өгч байгаа. Хуучин бол компани талаар хаана байгаагийн ч мэддэггүй байсан голцоо хар мэдээтэй байсан компани одоо иргэд уцаарч авч яана, очиж авч яана, өөрөө хурж өгч байна. Энэ бол тийм цогцоор нь авч байна. Энэ бол нийгмийн чиг хандлагыг Эрдэнэс тавталгын хувьцаат компани 3 сая хувьцаа эзэмшигчтэй ард түмний компани гэдгээ бол нотлох, зайлшгүй хийх ёстой үүрэгт ажиллаа бол амжилттай хийж байна гэж ойлгож болно. Тэгэхээр энэ ажлыг бол бид засаг даргын тамгын газрынхантай хамтраад за нэг цэгийн үйлчлэгээр хамтраад иргэдтэй бол өгөөд ажиллана. За ингээд мэдээж бүх аймгийн засаг даргын тамгын газрууд, за дүүргийн засаг даргын тамгын газрууд хамтарч ажиллаад бидэнд бол одоо ажиллах орчин, байр, талбай энэ бүх зүйлийг хангаж өгч байгаа. Тэгээд Орхон аймгийн засаг даргын тамгын газар, за Батлуут дарахтаа одоо энэ тамгын газрын хамт олондоо бас баярлалаа гэдгээ илэрхийлэхийг бас хүсэж байна. За баярлалаа. Мөн одоо надаас асуугаагүй үзэгчдэд бас хүргэчих. Одоо заашгүй шаардлагатай бас бодлоо л та тодруулах юм
Тэр нь бол компани үйл ажиллагаа бол маш сайхан гэрэлт ирээдүйтэй байж байгаа. Энэ бол зөвхөн хоосон мөрөөдөл биш. Бид бол барьцсан энэ санхүүгийн орчинг бол бий болгож чадлаа. За зөвхөн шууд төлбөр нь одоо өөр тийшээ төс рүү ч гэдэг юм уу, зам руу ч гэдэг ийм юм руу л орохгүй. Цэвэр бүтээн байгуулалт руу цэвэр хувьцаа эзэмшигч рүү очих энэ мөнгө энэ одоо орлого юм аа. Тийм учраас бид энэ төсөө бол яг бодиттой яг зарцуулах зүйлд нь бол ингээд зарцуулаад ажиллаж байна. Яг тэгвэл хувьцаат компани гүйцэтгэх захирлын хувьд бол би хувьцаа эзэмшигчтэй өмнө хэлж байгаа. За хоёрт нь 1072 хувьцаа зүгээр хоосон одоо цаас хоосон данс бол биш маа. Өөрөлдөх юм бол 1072 хувьцаа бол бодитоор ам орсон зүйл. Хуучин 3 ч удаа ам оруулж исэн мэдж байгаа. Манай ахмадууд маань 1072 хувьцаагаараа мөнгө авсан байж байгаа. Үйлдвэрлэлийн бэрхшээлтэй иргэд авсан байж байгаа. Оюутнууд авсан байдаг. Сайн хувьцаагаа 100-аас 300 мянган төгрөгөөр авсан байж байгаа. Одоо тэр бол ашиггүй байх үеийн зарцуулалт. Одоо бол цэвэр ашигтай учраас энэ мөнгө маань жилээс жилд өсөд явах юм боломж гарна. Тэгэхээр 1072 хувьцааг зарыг барь энэ үн сэнгүй энэ бол одоо бодиттой зүйл биш гэж битгий үзээрэй. Энэ компани өөрөө байж гэн аж ахуйн үйл ажиллагаа нь явагдаж байна. Орлого нь байгаа. Тийм учраас 1072 хувьцаа бол таны ирээдүйн санхүүгийн баталгаажуул гэж хэлмээр. За баярлалаа үзэгчдээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн тодруулгын зочноор Эрдэнэс 5 толгой компани гүйцэтгэх захирал Ган Хуйг оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа. Авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлцээний дарга эрхэлсэн комиссар Эдэр цог тэргүүтэй ажлын хэсэг Орхон аймагт ажиллаж байна. Тус ажлын хэсэг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, мэрэгжлийн хяналтын газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, галийн газар, орон нутгийн өмчийн газар, санхүүгийн аудитын алба, орон нутгийн өмчөд болон орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд мөн боловсрал, эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцаж, хяналт шалгалтын үйл ажиллагаа явуулах юм. За авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр 2006 оны улсын их хурлын 51 дугаар тогтоолоор батлагдсан. За энэ үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт ямар байгаа юм бэ гэдэг бид газар дээр нүүц танилцаа явж байгаа. За манай авилгын сар хууль тогтоомжийн хэрэгжилт орон нутагт ямар байгаа юм бэ гэдэг бас мөн шаналлын үйл ажиллагаа хэрэгжүүлж байгаа. Өнгөрсөн жил авилгатай тэмцэх газраас бас ажилласан. Тэр ажлын хэсэг маань хөрвүүлсэн зөвлөмжийн биелэлтийн газар дээр хэрхэн хэрэгцсэн мүү гэдэг байдлыг бас үзэж шалгана. За үүнээс гадна төрийн төсөвт байгууллагуудын худалдаа авалтын үйл ажиллагаа, төсвийн санхүүгийн үйл ажиллагаанд бас хяналт шалгалтын үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээ Орхон аймагт мөн иргэдийн хяналтын зөвлөлийн гишүүд гэдээ ажиллаж байгаа. Авилгын эсрэг иргэдийн хяналтын зөвлөлгээд зөвлөл өнгөрсөн жил байгуулагдсан. За энэ байгууллагын ажиллаж байгаа зөвлөлийн гишүүдийг бас чадахжуулах тэдэнтэй хамтран шалгалтын үйл ажиллагаанд явагдаж байгаа. Мөн шалгалтын хүрээнд төсөв санхүү худалдан авалтын үйл ажиллагаанд орон нутаг дахь аудитын байгууллагатай хамтран ажиллаж байгаа юм. Өнөөдрийн байдлаар авилгатай тэмцэх газраас Орхон аймагт томилогдсон ажлын хэсэг хяналт шалгалт явуулж байгаа байгууллагуудын тушаал шийдвэр тайлан төлөвлөгөөтэй танилцаж, томилгооны болон хууль бус дүгрэм журам баталсан эсэх, хууль бус төлбөр хураамж тогтоож иргэдэд чирэгдэл учруулсан эсэхэд шалгалт хийж байгаа юм. Бүх худалдаа авалт тендерийн материалуудтай бас үзэж танилцж байна. За өнгөрсөн жил өгсөн зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр ямар зохион байгуулалтын арга хэмжээнд авч хэрэгжүүлсэн юм бэ гэдгийг бас газар дэний үзүүлэлттэй явна. Энэ шалгалт бол зөвхөн Орхон аймагт биш, ерөнхийдөө 21 аймагт бүгдээр нь явагдаж байгаа. За одоогийн байдлаар авилгатай тэмцэх газрын 3 ажлын хэсэг Борон болон Говийн, за мөн энэ Өсгөл аймагт Өсгөл Харанга, Орхон гэсэн аймаг дээр манай ажлын хэсэг бол ажиллаж явж байна. Мөн авилгатай тэмцэх газраас томилогдсон ажлын хэсэг нутгийн удирдлагын ордонд байрлаж хяналт шалгалтыг явуулж байгаа учраас иргэд та бүхэн холбогдох гомдол саналаа ирүүлэх боломжтой юм а. Иргэдээс ирүүлсэн санал гомдлын дагуу авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг холбогдох арга хэмжээг авч ажиллах юм байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр цахим мэдээгээр үргэлжлүүлж байна. Хятадын эрх баригчид хүнийг явдлаар нь таних шинэ технологиг туршиж байна. Хятадын эрх баригчид хүнийг царайгаар нь таних технологиг өндөр түвшинд хөгжүүлж нийгмийн доктортой байдлыг хангах үйлсэд ашиглаж байгаа. Тэгвэл тэд саяхнаас хүнийг явдал алхаа гიშгээгээр нь таних шинэ системийг туршиж эхэлжээ. Өөрөөр хэлбэл хяналтын камерт харагдаж байгаа хүний царайг заавал тодруулж харалгүй явдлаар нь танина гэсэн үг юм. Шинэ технологиг одоогоор Бээжин, Шанхай хотуудын гудамжинд цагдаа нар туршаад эхэлсэн байна. Системийг хөгжүүлж байгаа Watrix компанийн гүйцэтгэх захирал Хуан Юнжэний хэлж байгаагаар тэд 50 хүртэл метрийн зайнаас нүүр нь харагдахгүй байсан ч хүнийг хэн болохыг нь таних чадвартай гин. Нүүр царайгаар таних аргад өндөр наривчлалтай камер, ойрын зай гээд нарийн шаардлагууд тавигддаг бол шинэ технологи ашигласнаар ингэх хэрэг байхгүй болох юм а. Тэрч байтугай системийг хуурахын тулд алхаагаа өөрчлөх,
үсэрч харих зэрэгт ч алдалгүй таних чадвартай гэнэ. Учир нь хиймэл оюунаар тоноглогдсон систем тухайн хүний бие яаж хөдлөх бүх хувилбарыг тооцоолж чаддаг байна. Botrix компани өнгөрсөн сард 100 сая юаны хөрөнгө оруулалт авч технологийн хөгжүүлэлтэд түргэсгэж зах зээлд гаргах боломжтой болсон гэнэ. Японд анхны хиймэл оюунтай бэлэн мөнгөний машин ажиллаж эхэлнэ. Японы нэгэн компани тус улсын хувьд анхны хиймэл оюун суурилсан хулгай лувраас сэргийлдэг ATM буюу бэлэн мөнгөний машиныг зохион бүтээжээ. Машин суурилсан камер нь үйлчлүүлэгчийн үйлдэл хөдөлгөөнд шинжилгээ хийж хууль бус алхмыг таслан зогсоодог байх гэнэ. Япон улсад өндөр наснуудыг утсаар заллан их хэмжээний мөнгө шилжүүлж авдаг хэрэг түгээмэл болоод байгаа. Тэд шилжүүлсэн мөнгийг нь өсгөөд буцааж өгнө хэмээн утсаар ятхан тайлбарлаад мөнгөө хаашаа шилжүүлэх талаар заавар өгдөг гэнэ. Хэдийгээр ийм заллангаас сэргийлэх талаар байнга ухуулах сурталчилгаа хийж мэдээлэл өгдөгч 2018 оны эхний хагасын байдлаар өндөр наснууд нийтдээ 1 тэрбум гаруй йенийг алдаад байгаа юм. Шинэ ATM нь үйлчлүүлэгч мөнгө шилжүүл байхдаа утсаар ярьж байгааг мэдэрвэл анхааруулга үзүүлж үйлдэлийг нь зогсоох ажээ. Үүнээс гадна бэлэн мөнгөний машин үйлчлүүлэгчээс маск, нарны шилээ авахыг шаардаж үүнийг нь биелүүлээгүй бол үйлдэлийг нь хоригддог гэнэ. Deep Learning технологи ашигладаг энэ машин нь маш олон с үйлдэлийн дүрснээс өөрөө суралцаж гэмт үйлдэлийг ялгаж таних чадвараа тасралтгүй хөгжүүлэх юм байна. Энэхүү шинэ бэлэн мөнгөний машиныг Hitachi компани бүтээж байгаа бөгөөд эх оны 4-р сард эхлэх шинэ санхүүгийн жилээс хэрэглээнд нэвтрүүлэх ажээ. Өдөгч та бүхэнд харилцагч байгууллагаас ирүүлсэн бизнес мэдээг хүргэж байна. Баян-Цоллоо компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш өнөө хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхий л салбарт хамрах хүмүүст хүргэсээр ирлээ. Бид Монгол Улсын үндсэн хууль, иргэний хууль, эдүүгийн хуулийн болон бусад хууль тогтоомжид нийцүүлэн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалсан гэрээ контрактыг ханган ажиллаж байгаа юм. Үн тэтгэлийн үнэлгээг одоо мөрдөгдөж буй зах зээлийн хажнаас хавьгүй өндрөөр үнэлж өгдөг бөгөөд зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэглэн хугацаагаар нь бодож тооцдог. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд зээлдэгчийн лац бүхий үн тэтгэлийг байдаг бөгөөд 100 хоноод ирсэн ч ямар ч алдан бодохгүй. Бичил санхүүгийн үйлчилгээнд зээл хүсэх, зээл олгох ажиллагаанаас гадна үйлчлүүлэгчийн нууцыг хуульд заасны дагуу хамгаалах, барьцааны эд зүйлсийг тусгай зориултын өрөө таслаханд, зориултын СЭП савнд өндөр харуул хамгаалтан доор хадгалдаг юм. Баян-Цоллоо компани хэрэглэгч үйлчлүүлэгчд рүүгээ чиглэл төрөл бүрийн судлаад олон урамшуулалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-оос 2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан. 220 өндөр наснд цагаан сарын 5-гийн иж бүрдэл, 5 азтай өндөр наснд ууцныхоо нь бэлгэлсэн байна. Мөн жил бүрийн 6 сарын 1-нд их хүрсийн баярт зориулан ээжтэй бие хартай эсэ бичлэгийн уралдаанд зарлаж эхний 5 байр эзэлсэн хүүхдүүдийг өргөмжлөл мөнгөн шагнал уралдаанд оролцсон бүх хүүхдийг компани зүгээс шагнаж урамшуулдаг юм. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй урах хажимаагийн бүтэн өнчин хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдтэй хүүхдийн баярын болон шинэ жилээр бэлэг гартуулдаг уламжлалтай. Баян-Цоллоо сайт нь Ломбард нь үйлчилгээний төвийн 1 давхурт болон Баян худалдааны төвийн 1 давхурт байрлаж байна. Чухлыг шударгаар шуурхай өргөн нүрээтэй Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Өдөрч та бүхэн оройг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.